Guys, би өөрийнхөө гэр оронгоос эхлүүлж байна бичлэгээ. За, манай гэр орон гэсэн ийм сайхан гоё юм байна. Энэ мад зодонд хандцсан. Оо яа хүүрээ. Ой. Чи надад дайрахгүй мөгшөө. Хөгшөө. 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 Ямар үгүй эдтэй хөгшөө. Хөгшөө. Аа хой. Хөгшөө. Би төөрчлөө. Энэ чи ямар эвгүй юм бэ? Нөгөө зам хайчуу. Хүүе. Guys, би ямар гоё замтай байхгүй юу? Йоо, ямар юм. Яа. Яа, тийм урд. Ийм урд чинь болсон юм бэ? Яагаад тийш ямар амар юм бэ? Чи папа. Манай гэрийн зам ямар гоё юм бэ? Тосгоноос хурсангаас талхаа идчихээ дөө. Одоо идэх юм нэр нь муутай л. Яг ийм. Би яа Манай бэргэн бодлын цамхаг харагддаг байхгүй юу? Тэндээс би эндээс ингэж энэ оройгоо ингэж бууд энэ миний ингэ алддаг байхгүй юу эндээс. Эвэр харагддаг юм харагддаг. Яа. Э хүүрээ тантаа маань алах нэ. Э. Йоо. Үе. Э хүүди хүрээ пантаа маа. Наа. Яг л. Э юу ааш байж чи. Үе guys, би үхлээ. Залуусаа, та нар ямар амар болсон бэ? Бүгд тэр хүмүүсийг барьчих гэсэн бол яах юм? Уучлаарай. Шууд пантома дээр аллаа л та. Зайлшгүй газар нь үхэх бол үхэх гээд байна. Йоо, ямар амар би бүр ээчлээ. Йоо, чи йоо. Амар юм бэ. Өгсөн үү бандууд? Огч штэ. Одоо ингээд та над руу дайрахыг харна. Дайраач штэ. Ингээд үхээд өгч байгаа. Нөгөө унадаг пөөш мөш наа. Унадаг юм, унадаггүй юм. Чи түлхэн байж штэ. Ий, бүгдээр ингээд сайн алах. Йоо, ихэд хоног унтаагүй яагаад та нар дээр. Одоо би өдрийн цаг энэ дээр юм аа гэнэ штэ бас л. Би бас л мэргэн харж тарах уу. Өдрийн цаг нэг хонь мөн бол би хонийг бол ганцхан хардаг гэх үү guys. Я. За. Энэ нэг яагаад бай онгойцсон байт юм бэ? Хүн орчт юм уу? За. Энэ дотор нэг иймэрхүү байт юм дөө. Хайр унцдаг болохоор юм ногоон хитэ. Юм арай гэж хомын сум биш. Яг том л. Би явах. Би энэ луг алсан ш. Тэгээ 58 XP авсан ш. Тэгээд тэр алж өгөх guys. Онцож байгаа guys. Гэхдээ алсангүй. Хөө ураа хвчлээ ш. Ямар хэлжгүй. Харж guys. Илж мөн өмөрөө. Хоо алцлаа штэ. Мөн шиг л өгöd. Guys, харч заа юу. Гоё. Э нэг онол дээр аллаа штэ. Зя. Одоо яах вэ? Түрүүний гахаа би сая нэг оролдохоор алцлаа штэ. Одоо энэ гахыг ална. Нэг оролдох. Өгсөнгөө. Нэг оролдохоор үх. Нэг оролдохоор үх. Нөгөө нэг оролдохоор үх хэвтэж яваад гисэн. Нэг оролдохоор үх намшаа. Пүү. Яах вэ guys? Ха тэр биш. Тосгон тэр тосгод нэг ганцхан villager хүн байд шүү дээ. People байд шүү. А бүгдээрээ зомби болцсон. Тэгээ би яг тэр үед бичлэг хийх сэтгэл төрөөгүй. Тэр үед би YouTube хуудасгүй байсан шүү дээ. YouTube юу хаяггүй. Тэгэл байсан дөө. Одоо би энэ морийг алнаа харж. Ямар их сум үржин ганц азгар азарга алах гэж. Хоо энэ дахиад ганцхан цэглэд юм дөө. Маа зүгээр дахиад. Өө цөөрсөнгөө одоо дахиад оноор надтай ямар адилхан цөлж. Ингээд дахиад нэг цохиолоод одоо хонь цөлжтэй. Хонь ансгүй. Оо онсонгүй шүү дээ. Намайг унаач. Ма оо, ингээд энэ хүн хоёр адилхан амьтан юм дөө. Гахай. Ингэж л явах тэ. Чи одоо үхнэ. Чи ямар урт удаан амьдардаг. Чи бүр үржсэн үнийг болоод хоёр болоо. За, найз жаал дөө. Үх найз нь. Одоо ингээд унангуут шүү дээ, guys. Ингээд тэгэл зэрэг үедээ би үхчихдэг биш. Энэ үйл гоё бас. За, тэр цаана хонь биш. Тэрийг алах уу? Мэ. Мэ. Яа, энд ямар мух. Энэгээр ч хүмүүс байхгүй юу? Ингэж л би ер нь ингээл өдрийг яагаал унтдаг юм дөө. Тэгэл сая над руу пантаа мантан дайраад ирсэн шүү дээ. Чи гахаа бол ингээл хоёр цуглаал. Хөр одоо харж. Мөн би тосгон ямар гоё цомоос тий. Тосгондоо хөрш гэрээ гэр орноо барьж ямар гоё вэ гэж бодсон чи. За, энэ хонины хүүхдээ би хонины хүүхдийг алдслаа. Энэ үнэ азгүй хүүхдээ. За. Тэр гэж гараа guys. Өө тийч яваад. Хоо энэ хоёр хон надаа яг би онвол хоёр цохиул нь харж. За, нэг цохиулчлаа. Хоёр. Тийм байгаад одоо гурав цохиулах байна. Тэрнийх нь гаа онсонгүй штэ, хүрсэнгүү. Энэ суу ямар муухай доцсон бэ, хөрдүүн. Хүргээчтэй. За, хоёр ойрхон магаар хоёрыг алдаг. Хоёр ноён Бат мистер Баталзын биш ээ. Мистер Форос Микс юу өмчөд дураараа хандлаа. Сая. За, одоо энэ хэнийг ганцхан цохино. Э хоёр нь ямар муухай. Я, би хийс би бас ямар гацчих. Би сум юу 10 мар үлдсэн юм бэ? Оо, алдсан шүү дээ. Дараа сумаар эдрийг алнаа яаж игээд. Мэ. Өө, би чадахгүй шүү дээ. Юу 6 сум бэ? Guys, би үл шүү дээ. 9 19 сум байгаа шүү дээ нийлүүлчихвэл. Одоо мэ хоо 9 сум болчлаа шүү дээ. Оо юу. Хоо. Байр шилжлээ шүү дээ. Guys, ингэнэ. Одоо надад байгаа хоёр нэгэн сумыг эдэлсүүлж болох нь өөр өөр сум байна харна. Өөр өөр сум байна, guys. 6-ыг илүү хүрчээ сая. За, энэ хоёр хүнийг ална. За. За, тэгээд нь шүү дээ, guys. Одоо харж. Юу, нэг л цохисон. Нэг л цох. Хоо, нэг л цохилоо. Нэг л харавлаа. Оо. Гой гой guys, гоё шүү. Guys, гоё шүү. Зя дарж ээ. Оо, ганц талхаа идчихээ дөө. Шууган талхан дуртай. Батка гэдэг байгаа шүү. Бааж бааг гэдэг байгаа шүү. Дуртай. Талхан дуртай микс гэдэг байгаа шүү. Микс, порос микс гэдэг байгаа шүү. Зя одоо ингэж ал. Энэ ямар хөөрхөн бэби дахиад. Бэби дахиад, бэби дахиад. За. Аяш, өнөөдрийнх биш ингээл дуусаад би амар 8 зам тоглоод за 9 минут 39 секунд хэлчихлээ дөө. За, би тэгээ нэг юм хэлэхэд өөр гоё шинэчилж ба шинэчилсэн юм бэл тоглож үзүүлнэ заа юу. Өнөөдөр биш иймэрхүү л байлаа. Тэгээд энэ нэр би чухал юм харуулах. Энэ манай юуны гэр, энэ манай нохой нэг юу dog. Манай хүрнүүд үржсэн байгаа царайг нь хараад байгаарай.. Тэр хаанаасаа ингэж зугтаах төлөвлөгөө. Үгүй, тэр чинь утгагүй байгаа шүү дээ үнэм. Энэ хүрнүүд нэг л цөхөлдөг гэсэн надаа. Нээрээ надад ийм гоё хийж байгаа шүү дээ, guys. Харах уу? Тэр тэрийг үзүүлж дуусъя за юу. Одоо ингээд оо юу вэ? Одоо ингээд доош орлоо гэдэг шүү дээ. Ингээд нүх харагдаж байгаа. За, энэ тэг авдар бас байгаа. Авдар тэр их хүчтэй байдаг юм уу? Ингээд нүх харагдаж байгаа, guys. Одоо энэний цал дээр явна. Wow, guys. Пүү пүү ийм гоё гэр байгаа. Аа, би бүр аймар баярлж байна, guys. Би за ингээд бичлэгээ дуусгая, guys. За, баяртай да.